AI бол сагсан бөмбөгийн хөвслийн саашгүй нэг хэсэг байсан. Түүний хэм маяг онцгой. Тэр талбай дээр гараад үнэхээр шилдэг тоглолтыг үзүүлдэг байлаа. Тэр бол шилдүүдийн нэгэ. AI бол миний дуртай тоглогчоо. AI бол шилдэг хамгаалагчдын нэгэ. AI бол жижиг тоглогч байсан. Гэвч тэр бүхнийг өөрөөр хийсэн. Хүүхэд байхад AI миний хувьд бүх зүйл маань байлаа. Нэг зүйл асуух гэсэн юм. Сагсан бөмбөгийн түүхийг Allen Iverson гүгээр бичиж болох уу? Iverson. Болохгүй. No, I'm Би өөрийгөө Майкл Жордан, Isaiah Thomas, Michael Jordan, Isaiah Thomas. Magic Johnson, Charles Barkley, Shaquille O'Neal нарын үргэлжлэл гэж боддог. All of the guys that Эдгээр залуус л бидний өмнөх замыг зассан. for us, man. A 6 foot down, Adam Jones now. Number 3, put it together for Allen Iverson. Тэр чинь 183 см өндөртэй 75 кг чинтэй хосгүй тоглож шүү дээ. 5-pound phenom. Альвэ залуусаа Майк Тайсон шиг үзүүлээд үгүй. Тэр бол олонний ярианы сэдэв болсон залуу. Тэр хөвслийг ихлүүлсэн. Олон ч залуус амжилт үзүүлэхийн тулд чадах бүхнээ хийсэндээ бүгдээрээ л ижилхэн зан туулдаг байсан. Түүний тоглолт үнэхээр онцгой. Бүгдээрээ л түүн шиг тоглож болохыг хүсдэг байлаа. Тэр бол хосгүй ур чадвартай сагсчин байсан. Сагсны талбай дээрх алуурчин гэсэн үг л дээ. Хүмүүс таныг зөвхөн холбон тоглогчийн үргийг гүйцэтгэх ёстой гэж ярьдаг байсан шүү дээ. Үгүй ээ, би бүгдийг л хийж чаддаг байлаа. Би хамгаалагчийн хоёр байрал тоглож чаддаг байсан юм шүү дээ. Гэхдээ холбон тоглогчийн өндөртэй хамгаалагч. Магадгүй л юм. Нурууны өндрөөр хэмжил мэдээж тийм л дээ. Та өөрийгөө нурууны өндөрөөр хэмждэггүй байсан биз дээ. Үгүй дээ, би зүгээр л хожихын тулд бүхнийг хийдэг байлаа. Would do anything to win. Түүнийг хараад анх төрсэн сэтгэл хэвэл энэ залууд жижиг юм даа гэж бодож байлаа. Гэсэн ч тэр өндөр хүн шиг л тоглодог байсан. Тэр NBA таарах тоглогч байгаагүй. Хитрхи наамхан, хитрхи турахаа. Гэвч тэр оны шилдэгчийн тоглогч улирлын үн цэнтэй тоглогчийн шагнал гээд авч болгох бүх шагналыг хүртсэн. Тэр жижиг биетэй члийгт ноёрхож байсан. Уг нь талбай дээр өндөр залуус л ноёрхох ёстой шүү дээ. Dominated by bigger guys. Тэр эзээч нясаж байгаагүй. Shaquille O'Neal, Stephen Marbury, Ray Allen гээд хэн байгаа нь хамаагүй. Тэр хэний ч өдөөс зөрөгтэй тоглодог байлаа. Michael Jordan-ы өлөөс хүртэл тэр айцгүй нэг юм байсан. A big house expected in the big house tonight. 76ers and the Chicago Bulls, a special night. Тэр MJ-г хуурахад би яг дэрэгдээс нь үзээд сууж байлаа. Хүн бүр тэдний өрсөлдөөнийг л үзэх гэж ордонд ирсэн шүү дээ. Iverson has Jordan. The crowd is into it. Allen shakes free, gets two. Mike said no. Allen said yes. The bucket, the crowd loves it. Бүгдээрээ л галзууртлаа баярлж байлаа. Тэр MJ-г хуурчихлаа шүү дээ гээд. Драфтын цуглаанд холцсны дараа AI тэр шийдэлтийг амжилттай болгосны дараа Philadelphia хотын хөгжөөд эмчигчдийн хүлээлт улам бүр нэмэгцээр байсан. Манай баг тухайн үед тийм сайн байгаагүй нүнэн. Гэвч бүхэл бүтэн багийг чирж явах чадaltaй тоглогч байгаа шүү дээ. Maybe the team wasn't good at the time, but we had a star in which we could put the burden of the franchise on because that Энэ дэлхийн хамгийн шилдэг сагсчин Michael Jordan-ы эсрэг хэрхэн тоглосныг нь бүгдээрээ л харсан. Philadelphia хотын хөгжөөнд эмчигчдийн чамд үзүүлсэн хайр хүндэтгэлийн талаар яриач. Та түүнийг хэрхэн тодорхойлох вэ? Таач төсөөлөхгүй баха. I have no idea. But go ahead. Надад сонирхолтой санагдаж байна. Бидэнд ярьж өгөл дөө. Таныг хөгжөөнд эмчигчтэйгээ хэрхэн харьцдгийг би дэрэгдээс нь харж байсан. Love AI. Тэр болоо юутай харьцуулшгүй зүйлээ. AI has it going on. Манай хотын хөгжөөнд эмчигчдийн намайг дэмждэг сэтгэлийг харьцуулж болох ганц зүйл болоо Чикаго хотын хөгжөөнд эмчигчдийн Майкл Жорданыг хайрлаж хүндлэх сэтгэл. He's the best. He the best. Don't get Фили хот бид хоёрын харилцаа холбоог юутай харьцуулшгүй. me in Philly. Тэр яг л Фили хотын унгуу хүн шиг байсан да. Бүгдээрээ түүнийг хүндэлж биширдэг байлаа. Фили хотын төлөө үнэчээр хүчин зүтгэхэд тийм ч хэцүү биш ээ. Тийм л агуу хот. Allen Iverson ч яг л тийм зүйл хийсэн. Тэр ч олон нийтэд нээлттэй хүн байсан да. Бүгдээрээ л хотынхоо мэрэгжлийн тамирчтай уулзахыг хүсдэг шүү дээ. Анхнаасаа л түүний онцгой гэдгийг нь мэдэж байсан. Georgetowнд байх үеэс нь л мэддэг байлаа. Raw lightning. Wait till you see him play. What a nifty play by Iverson now. Iverson to the bucket. How is this going to be something? I do not believe it. Got the layup.
Тэр хотынхоо онцлог шин чанарыг төлөөлж чаддаг байсан юм. Хотынхоо өв уламжлалыг ч харуулж чадсан. Филд тоглосон 8 жил тэд надад үнэхээр сайхан хандсан. Харин дараа нь Iverson Филд ирсэн. Тэр ч талбай дээр чадах бүхнээ хийдэг байлаа. Талбай дээр чадах бүхнээ хийж байгаа л бол Филдийн ард эргэж чамайг хайрлах нь гарцаагүй. Филадельфи хотын спортын багуудын түүхийг харахад болно доо. Boulevard Bullets, Flyers байна. Бас 80-аад оны Eagles баг байна. Reggie White, Jerome Brown гэдэг олон сайн залуус байна. Энэ хотынхаа үргэлж чанга хатуу залуусаараа алдартай байлаа шүү дээ. Алlen Iverson ч талбай дээр Philly хотын онцлогийг харуулж чадсан. Philly mentality, we tough and we go hard. Энэ зааланд энэ ордонд орж ирэх бүртээ миний дуртай дуу явж байдаг юм аа. Тэр бол та нарын дуу хоолой. Тэр дууга дахин нэг удаа тоглоулахыг хүсэж байна. Дууга дуулж үдшилгээ эхлүүлцгээе. Алlen Iverson бол Philly хотын хөгжөөд дэмжигчдтэй нарийн нандин харилцаа холбоотой. Тэд одоо ч гэсэн Iverson-ыг хүндчтэй дэлгээ. Iverson талбай дээр тоглож байгаад үзэгчдүүд өгөхөд гараж ихэнд ойртуулахад хамгийн урд игдэнээс хамгийн сүүлийн игдэнэ хүртэл бүгдээрээ л түүнд баяр хүргэж орилдог шүү дээ. Тэр бол миний дуртай мөч. Яг тэр мөчөд л бид хожигдож байгаагаа мэддэг. Ордны дуу чимээ дээлзэгтэй тулдаг да. 20,000 үнийг гарынхаа хөдөлгөөнөөр үлдээж чадна гэдэг хэн бүгдний чадах зүйл биш ээ. Хөгжөөн дэмжигчдэд төрийн тоглолтод таалагдж байгаа учраас хүндэтгэл үзүүлж байгаа нь тэр шүү дээ. Тэр бол сасан бөмбөгийн түүхэнд хамгийн итгэмээргүй мөчүүдийн нэг. Тэр мөч Iverson-д ч бас маш их таалагддаг байсан баха. Philly хотынхан Iverson-ыг яг тэр мөч өөрөнд дурсан сандаг юм. Та алдрын лайкмент нэр дэвшиж байна. Өнөөдрийн хүртэл амьдралдаа хинээс үлгэдүр байлаа. Урам зориг авчийн амжилтанд хүрч чадсан бай. Мэдээж би ээжигээ гэж хэлнэ. Бүр ихнээс нь ярих гэж бодлоо. Залуу яа хамгийн анх хизээ яаж сагсан бөмбөгт орлож байв? From a grassroots level. Юу гэж? Үндэ би сагсан бөмбөгийг үзэн яддаг байлаа. Байзаараа сагсан бөмбөгийг үзэн яддаг байсан гэж юу? Тийм ээ. I thought it was soft. Хитрхи зөөлөн спортчиг санагддаг байсан юм. Би багасаа хөлбөмбөг тоглодог байсан юм шүү дээ. Нэг өдөр манай ээж сагсан бөмбөгийн бэлтгэд оч гэж хэлсэн. Say you going to basketball practice. Би шариуд нь үгүй ээ. Сагсан бөмбөг хитрхи зөөлхөн спорт гэж хэлж байлаа. Гэвч эцэст нь би сагсан бөмбөгийн төлөө өөрт байгаа бүхнийг зориулсан да. It took everything to get me out of that crib. Алlen бол миний амьдралдаа харж байсан хамгийн шилдэг хөлбөмбөгийн тамирчин байсан. Тэр нэг л өдөр улсын авраг болж цаашлаад NFL-д хөл тавина гэсэн зорилго тааж байлаа. Түүний төлөвлөгөөнд сагсан бөмбөг байгаагүйгээ боддоо. Тэр өдөр ээж маань сагсан бөмбөгийн бэлтгэлээр очоо гэж хэлээгүй байсан бол би хизээд сагсан бөмбөг тоглохгүй байсан юм аа. That day I would never play. Ээж чинь яагаад таныг сакс тоглол гэж хэлсэн бол та шалтгааныг нь мэддэг үү? You playing basketball? Мэдгүй юм да. Зүгээр л тэр үед намайг гэрээс гаргахыг хүссэн баг. Намайг ямар нэг үр дүнтэй зүйл хийгээсэй л гэж хүссэн байх гэж боддог юм. Тэр эхлээд Boulevard-ын AAU хөтөлбөрт хамрагдаж тоглосон. Харин би дасгалжуулагчтай энэ залуу одоо сакс тоглоо болох хэрэгтэй. Коллежийн хөлбөмбөгтөө бэлдсэн дээр гэж хэлж байлаа. Харин дасгалжуулагч нь над руу хараад "Мөр, би чам нэг зүйл хэлье. Энэ хүү саксан бөмбөөр хичээлбэл өндөр амжилт гаргах нөөц боломж харагдаж байна" гэж хэлсэн юм. Тэр бас араас нь спортод хайртай цаашдаа мэрэгжлийн тамирчин болно гэж бодож байгаа бол хичээл сургуулаач орхигдуулж болохгүй гэдгийг сануулсан. Тэгэхгүй бол амьдрал дээр тэнцвэр алдагддаг гэж хэлсэн. Гэвч Iverson сургуулийг үзэн яддаг, сургуульд явах сонирхолгүй байсан. This guy hated school. This guy did not want to go to school, man. Тэр бол маш хүнд орчинд нөхцөлд төрж өссөн хүн. Iverson үзэж болох бүх зовлонг үзсэн хэд болно. Ээж нь төрийг насан туршаагүй байхдаа төрүүлсэн. Тэд Виржиниагийн хамгийн ядуу буурай хэсэгт амьдардаг байлаа шүү дээ. Гэвч тэр бүх зовлондоо тэмцэж эцэст нь мэрэгжлийн цагчин эсвэл хөлбөмбөчин болох боломж түүнд гарсан юм. Just to become the athlete he was in basketball and football. Хоног өдөр өнгөрөх тусам түүний карьер бүтлгүүтэж уруудах магадлал ихссээр байлаа. And falling through the cracks were becoming more and more greater as the years and the days went on.
Тэр төгсөх жилдээ боулингийн газар босон зодооны эргээр баримтлагдсан. Talked about a lot. Тэр талаар олон жил ярьсан да. Lynching statute. Тэр үйл явдал амьдралыг нь оронгоор нэргүүлсэн юм. Тэднийг боулингийн газар очиход олон хүн байсан. Тэр зодоонд олон ч хүн оролцсон. Гэхдээ ганцхан Iverson шоронд суусан юм. Олон сургууль түүнийг элсүүлэхээр хичээж байсан юм. Гэхдээ тэр үйл явдлын дараа бүгдээрээ нүр буруулсан. Харин Georgetown-ы их сургуулийн дасгалжуулагч John Thompson түүнийг багтаа авч ирэхийг хүссэн хэвээр байсан юм. Iverson тэр бүх хугацаанд надтай хамт байсан. The whole time he was at Georgetown, not one time. Гэсэн ч тэр ганц ч удаа над дээр ирээд бусад хүмүүс өөрийг нь гүтгсэн гэж хэлж байгаад ганц ч удаа тэгж хэлж байгаагүй шүү. People had done him wrong and they did. Georgetown-ы их сургууль. Та яагаад өөр сургууль биш Georgetown-ы их сургуулийг сонгосон юм бэ? Тэд надад боломж олгосон. You know what I mean? Like энэ дэлхийн хамгийн шилдэг дасгалжуулагч намайг дасгалжуулсан юм. Тэр надад маш том урам зоригийг хайрлсан да. Тэр надад анхаарал халамж тавьдаг байсан. Зөвхөн сагсан бөмбөгч гэдэг талаас нь биш ээ. Хувь хүн талаас нь надад халамж анхаарал тавьдаг байсан юм. Тэр л миний амьдралыг аварсан да. Надад өөр сонголт үнэндээ байгаагүй. Улсын бүх сургуулиуд надад урилга илгээж байлаа. Харин тэр зодооны дараа бүгдээрээ урилга цуцалсан да. Хинч дахиж холбогдоогүй. Манай ээжд намайг суллаж авах гэж хичээл зүтгэл гаргасан. Дасгалжуулагч Томпсон дээр хүртэл очсон байсан юм. My mom went out there and pleaded to him and asked him to save my life and that's what he did. Тэр надад маш олон зүйл хэлсэн. Түүнээс хүүгээ гих сэтгэл зөвхөрсөн байдал илт мэдрэгдэж байлаа. Гэхдээ түүний хэлсэн нэг үг миний зүрхийг зүсгшгэл болсон. Та манай хүү гаргаж авахгүй бол тэд хүүг маань алчхан шүү дээ гэж хэлж байсан юм. John Thompson-ы талаар та юу гэж хэлмээр байна? Тэр таныг эр хүн болгож бэлдсэн баха. Юу гэж? Намайг намайг MF гэж дууддаг байлаа. My name was MF. Ойлгож байгаа юу сте? Тэр биднийг хайрлаж халамжилдаг байсан юм. Түүний биднийг их сэтгэл жинхэнэ байсан. Энэ бол зөвхөн сагсан бөмбөгээр хязгаарлагдах зүйл биш юм. Тэр тоглогч бүрт анхаарал хандуулж ажилтдаг байлаа. Илтгэлээ тараад юу хийж байгаад нь ч санаа зовндог. Тийм л хүн. And care about our lives after basketball. And тэр миний амьдралд олон эерэг өөрчлөлтийг авчирч чадсан хөө. Буруу зүйл хийх гэж байхад түүний хэлсэн үг санаанд ордог. Тиймээс түүнийг зөвхөн сагсан бөмбөгийн дасгалжуулагч гэж нэрлэхэд хангалтгүй. Тэр намайг шилдэг сагсан бөмбөгч болгож бэлтгэсэн үнэн л дээ. Гэвч түүнээс чухал зүйл бол тэр намайг эр хүн болгож амьдрал бэлтэж өгсөн юм. You know what I mean? On that level, he taught me how to play, but he prepared me for being a man. Миний санааг зовоож байсан зүйл бол тэр шоронгоос гарч ирээд удаагүй байснаас гадна дахин шоронд орох магадлал өндөр байсан юм. Түүний тоглолтын арга барилыг өөрчлөө зогсохгүй зан аран шингэнж бас засах хэрэгтэй гэдгийг би тэр үед л ойлгосон. Би түүнийг бүх зүйл дээр хүчилж чадахгүй байсан учраас зан аран шингэн өөрчлсөн дээр юм байна гэж бодсон. You gotta watch him. He's got very good foot speed. You see, that's Allen Iverson trying to go up and get it. Тэр бол миний харж байсан хамгийн хатуу чанга сагсчаан. Түүний хожил тэмүүлэг хүсэл эрмэлзэл асар их. Тэр мэдээж өөрийн даваа талаа ашигласан. Тэр бол коллежийн сагсан бөмбөгийн лигийн шилдэгүүдийн нэг мөнөөс мөн байлаа. Түүнийг дасгалжуулах боломж олдсон нь миний хувьд тун аз авшаан болсон гэж боддог. Тэр John Thompson гэх чанга дасгалжуулагчийн удирдлага доор тоглож байлаа. Гэсэн чи ямар ч нөхцөлтэй хүснээрээ тоглож чаддаг байсан юм. Түүний тоглолт үзэгчдийг баярлуулдаг байсан. Philadelphia хотод яг л тийм тоглож хэрэгтэй байсан юм. Бага үл дээр нь босохын тулд яг тийм тоглож авчрах хэрэгтэй байлаа. Би NBA-ийн талаар тийм сайн мэдэхгүй. Гэхдээ манай гэр бүл найз нөхөд дасгалжуулагч John Thompson-аар миний дэргэд байгаа цагт би хоолой чадна гэдэгтээ итгэлтэй байна. I think I can go a long way. I think I can be successful.
Амжилтанд хүрнэ гэдэгтээ эргэлзэхгүй байна. Би гэр бүлтэйгээ дасгалжуулагч Томпсонтой ярьсны дараа эцэст нь энэ шийдвэрийг гаргалаа. Би NBA-ийн драфтад бүртгүүлэхээр шийдсэн. Боловсрол чухал зүйл гэдгийг би мэдж байгаа. Гэвч гэр бүл маань яг одоо миний тусламж илүү их хэрэгтэй байна. Би түүний бичлэгийг үзсэн. Түүнээс дайчин шаргуу зам чанар ажиллагдсан юм. Надад тийм хүмүүс таалагддаг. Тэр үед манай баг Allen Iverson, Stephen Marbury, Marcus Camby нарыг сонирхож байлаа. Гэхдээ Iverson-ы гаргаж буй хүчил зүтгэл төсөөр байсан юм. Би тэр үед л агуутан хүсэл мөрөлдөлтэй жаалгыг олж харсан. Have a dream and bring it to fruition. 1996 оны NBA-ийн драфтын эхний сонголтоор Philadelphia 76ers баг Georgetown-ы их сургуулийн Allen Iverson-ыг сонглоо. Allen Iverson from Georgetown University. Босод хүмүүс болоо драфтыг нэгээр сонгогдлоо. Би чадлаа. Ингэж боллоо гэж бодгол байх. Гэвч Iverson-ы үед харин ч бүх зүйл шинээр эхэлж байлаа. Тэр бараг Magic Johnson-с хойш анхны драфтыг нэгээр сонгогдсон холбон тоглогч болсон баха. Би амьдралдаа их зүйлийг үзэж тууллаа. Utah NBA драфтагдаж мэргэжлийн дээгт хүл тавьсандаа тун их баяртай байна. NBA-д драфтлагдлаа. Тэр болоо сагсчин бүрийн мөрөөдөл. Тэр үед NBA-д тоглох ямар байсан бэ? Миний бодлоор өрсөлдөөн дээд зэгтээ хүрсэн үе байсан баг. Надад бол хэлбэр байсан. Бэлтгэл хийх нь хэлбэр байв уу? Эсвэл талбай дээр тоглох нь хэлбэр байв уу? Аль нь. Учир нь тэр үед ихэвчлэн нэгэн эсрэгний тоглолтог байсан үе шүү дээ. One-on-one basketball. Нэгэн эсрэгний тоглох үед намайг зогсоож чадах үнэндээ байхгүй гэж боддог шүү. One-on-one. Iverson in a hurry. Douglas backpedaling. Forget it. A stunning NBA debut with 30 points. Allen Iverson starting to heat up. Now the world knows what we in Philadelphia have known, that Allen Iverson is one of the most exciting, most dynamic, most fearless players in the NBA. And it gives me great pleasure on behalf of the Philadelphia 76ers to present our rookie, Allen Iverson, with the NBA Rookie of the Year award. Yeah! Larry Brown, one of the best teachers they've ever had. And maybe the most important acquisition they made last summer was Larry Brown as their head coach. Филд ирээд хийсэн хамгийн том өөрчлөлт бол түүний холбон тоглогчийн арга барилыг оноо авдаг хамгаалагч болгож өөрчилсөн явдал юм. To be a scoring guard. And it's Iverson, one-man highlight film. Larry Brown карьертаа олон жилийн холбон тоглогчдыг дасгалжуулж байлаа. Харин Iverson бол хамгаалагчийн байрлалд илүү үр дүнтэй тоглодог байсан юм. 6 фут өндөртэй учраас заавал холбон тоглогч болох ёстой гэсэн үг биш шүү дээ. Орчин цагийн NBA-д бол өмнөх үеийн тодорхойлолтууд тохирхоо байсан гэж хэлж болно. As defined as they were back then. Jackson with him. Iverson makes a tough play. Манай багийн Армакки 3-ч байрлалын тоглогчдыг хамгаалж чаддаг байсан. Тэр бол манай багийн онцлог байлаа. Багийн ихэнх тоглогч 2-3 байрлалд хамгаалт хийж чаддаг байсан. Энэ нь Алланд өөрийнхөө тоглох боломжийг нь бүрдүүлж өгдөг байлаа. You know, it allowed Allen to be himself. You know, it took Алланд өөрийнхөө тоглох боломж олгож сурах хүртлээр баггүй хугацаа өнгөрсөн. We don't wait. We're not wait. I was not trying to wait. I was not waiting. I didn't know where the screen was at. Түүний олон ч үйлдэл миний уур бухимлыг бардаг байсан да. Гэсэн ч эцэст нь тэр бол өөрийнхөө арга барилыг олохоор тэмцэж буй сагсан мөвийн шинхэн суралц гэдгийг нь ойлгосон юм. Та дасгалжуулагч Larry Brown-ы удирдлагын дор тоглож байсан. Сайн ч тоглосон. Олимпиад Larry Brown намайг ч бас дасгалжуулж байлаа. Тэр бол хамгийн шилдэг дасгалжуулагчаа. Яагаад? Тэр зүгээр л хамгийн шилдэг нь. Чи хэрвээ сагсчин бол, чи хэрвээ сагсан бөмбөгийн спортыг ойлгодог бол зогсолтгүй сайжрах хэрэгтэй гэдгийг мэдж байх ёстой. And you understand the game, and when you learn to get better, you have to. Харин Larry Brown тоглогчдыг хэрхэн сайжруулахаа хамгийн сайн мэддэг. He just know it, bro. You know what I mean? He just Тэр бол сайн зааварлагч. Тэр юу хийж байгаагаа маш сайн мэддэг. And even outside of that, like, you know, he just know what he doing. Бурхан Аллен Iverson-ыг дасгалжуул гэж намайг Филээр үлгээсэн баха. Би ч өөрөө баяртай байдаг юм. Харин тухайн үед бол тийм сайхан санагддаг байлаа. I don't know if I would have said that. Миний харамсч явдаг ганц зүйл бол тамирчны хувьд түүний зааж сургаж байсан зүйлүүдийг эртхэн сонсож хэрэгжүүлэх хэрэгтэй байж дээ л гэж боддог. Buying into what he was selling earlier
in my career. Тэр юу заасан гэж та юуг нь сураагүй юм бэ? What was he want? He was prepared. Тэр намайг үн цэнтэй тоглож болгож бэлдсэн. Харин би түүнийг нь ойшоогоогүй. And I didn't get it. Яагаад гэдгийг мэдэхгүй юм. Би түүнд хайртай. Би түүнийг хүндэлдэг. But гэхдээ түүний хийгсэн зүйлийг хийдэггүй байсан юм. And that's the Би үүнд л их харамсдаг да. In my career. I'm tired of everybody. Хүмүүс Iverson бид хоёрын харилцааны талаар ярихыг сонссоор залхаж гүйцлээ. Та нар ахлагтайгаа ямар харилцаатай байдгийг би ч бас сонирхож эхэлж байна. Хаана хинтээ ажиллахаа сонгох боломж бага байдаг шүү дээ. Бидний хинэж тийм сонголт хийж чадахгүй. Намайг бэлтгэл хийдэггүй л гэх юм. Бидний яриад байгаа тоо бол хэний цаананд багтахааргүй тоо. Би тийм олон бэлтгэл таслах хэмжээний зоригтой хүн биш ээ. I mean, I'm not even brave enough to miss that many practices. Тэр хоёр хоёулаа нэг зүйлийг хүсч байсан. Гэвч тэдний баримтлагдаг зарчим ялгаатай байлаа. Дасгалжуулагч Браун тун зарчимч хүн байсан юм. Өдрөөр бэлтгэл сургалт хийж форма алдахгүй байх нь түүний баримтлагдаг гол зарчим. Харин Аалн бүхнийг өөрийнхөө хийх хүсэлтэй байсан юм да. Тэр хоёр хоёулаа маш их хор шаартай хүмүүс байсан. Байнга л нэг уурлуулах зүйл хийдэг байсан юм. Би түүнийг бүх тал дээр шилгэн байхыг шахаж шаарддаг байлаа. Түүнд мэдээж хэцүү санагдсан байх. Намайг тэр баг тоглодог байхад тэр хоёр бие биенээ тун их хүндэлдэг байсан. Аалан юу хүсдгийг дасгалжуулагч Браун мэддэг байлаа. Шүгэл дуурсны дараа тэр талбай дээр чадах бүхнээ хийдэг байсан да. Дасгалжуулагч Браун эцэст нь Аалан Айверсон бол өвөрмөц хүн гэдгийг ойлгож хүлээн зөвшөөрсөн баха. Яг л гэрлэлчиг байсан. Сайн муу олон зүйл тохиолдож байлаа. Гэсэн ч хамтдаа нэг зорилгын төлөө тэмцэж байсан юм. Юутай ч тэд гар нийлж гэлсэн. Баг нь ч NBA-ийн финал шалгаж чадсан юм. Тэр бол Sixers багийн түүхэнд хамгийн өндөр амжилт болсон. Та Iverson-ыг хамгаалахад хамгийн хэцүү тоглогч гэж нэрлэж байсан. Тийм ээ, ямар ч эргэлзэх зүйлгүй түүнийг л хамгаалахад хамгийн хэцүү тоглогч гэж нэрлэнэ. Бурхан минь. Тэр ч цуцшгүй нэг юм байсан да. Тэр тоглолт эхлэхээс дуусах хүртэл огтхож амс хийдэггүй. Тиймээс түүнээс нүдээ салгаж болохгүй. Цаг үргэлж сонор сэрэмжтэй хамгаалах шаардлагатай болдог. Өөр тоглогч тэгж тоглохыг нь харж байгаагүй. Right down the pipe. Since Iverson is feeling it now. But you are helpless when AI has it going on. We start the season. Бид өдрлийг Arctic-ийн амжилтаар эхлүүлсэн. Үнэхээр гайхалтай үйлдэл болж өнгөрсөн дөө. Хүмүүс ч маш их зочирсон. Тэр ч Лаури Брауны өдөрлөд ор хийх ёстой бүх зүйлийг хийж байсан да. Тэр надад бүх зүйл дээр хичээж бүхний төгс хийдэг болох хэрэгтэй гэж хэлдэг байлаа. Ганцхан сагсан бөмбөгдөр биш амьдралын бусад зүйлс дээр ч хамаг хүчээж авах хэрэгтэй гэж хэлдэг. Хөдөлмөрлөж чадвал үр дүн нь заавал гардгаа гэдгийг ойлгож авсан да. Үнцэнтэй тоглогчийн шагнал хүртсэн тоглогч тийм ч олон байдаггүй. Тэр бол зөвхөн шилдгийн шилдэг сагсчдын хүртдэг шагнал. 2001 онд NBA-ийн үнцэнтэй тоглогчийн шагнал хүртэхэд ямар сэтгэл төрж байсан бэ? Тэр бол намайг амжилтанд хүрэхэд тусалсан бүх хүний хичээл зүтгэлийн үр дүн байсан. That helped me accomplish that. You know what I mean? Миний хүүхдүүд, миний гэр бүл, найзууд, багийн андууд, дасгалжуулагч, бэлтгэл хангагч гэд бүгдээрээ л надад тусалсан болохоор би тийм өндөр амжилтанд хүрсэн. That helped me accomplish that. Тэр хүмүүс ч бас тус шагналын эзэн гэсэн үг. Алан Iverson лиг тоглосон 3 дахь улиралдаа бага плей-оффт шалгуулж чадсан. 4 дахь улиралдаа ч муу адил. Гэсэн ч 2 жил дараалан 2 дугаар шатанд шар өмсөлтөй багт хожигдож байлаа. Тэр нь мэдээж Indiana Pacers. Харин Iverson 5 дахь улиралдаа плей-оффын эхний шатанд Indiana-г буулгаж авсан юм. Эцэст нь тэр манай багийн эсрэг хэрхэн тоглох учраа болсон. Тимээс өөрсдөө ч тун их ихтэй байсан баг. Түүнийг дайгуусаа хамгаалаа гэж бодоод л онооны хүснэг таахад тэр аль хэдийн 30 оноо авчихсан байдаг байлаа. Дурсамжтай сайхан тоглолт боллоо. Би зөв хэлсэн үү? Юу гэж хэлдэг вүлээ? Дурсамжтай? За аль нь ч байсан яах вэ? Та нар ойлгож л байгаа үсттэй. Би энэ тоглолтыг үр дурсах болно. Дараагийн шатанд Торонто 7 тоглолтод болгож авсан. Дараа нь Milwaukee бас л 7 тоглолтод болгож авсан юм. Exploding here in Game 7. The 76ers are the Eastern Conference champions and they're going to Tinseltown. Damn right. Damn right, baby. G-Town, I love you, man.
Олмаар бид Холливуудыг зорихоор болсон доо. Алан Айверсон бидэнд мөрөл биелдэг юм гэдгийг батлан харуулсан юм. Dreams that come true. Танаваг финал шалгарсан. Тэр бүрэлдэхүүнийхэн талаар яриач хүмүүс их гайхдаг л да. Танавагт тим ч олон тул сайн тоглогчид байгаагүй. There were not a lot of big names. Та байсан, Дикембе байсан. Тэр ч бас шилдэг тоглогч. Тим тоглогчид байхад хангалттай гэж үү? Тийм ээ. Танаваг тэр бүрэлдэхүүнээр финал шалгарч чадсан. Тэр амжилт та нарт юу өгсөн бэ? Би сайн тоглож байсан. Харин тэд миний сул талыг олж харсан. Бидээж хамгаалтан дээр шүү дээ. Талбай дээрх манлайлалын үед Айверсныг гүйцэх хүн байгаагүй. Тэр өөрийн багаа сайн мэднэ. Тэр эрсдэлтэй зүйл хийхийг сайдаггүй байсан юм. Алдаа гарахаас айлгүй бөмбөг тасалдаг байлаа. Гэсэн чинь түүнд Aaron Mackey, Eric Snow, George Lynch гэдэг шилдэг хамгаалалттай тоглогчид байсан юм. Тэд Алны эрхэн тоглолтыг мэддэг байсан учраас чөлөөлөлтөй тоглох боломжийг нь бүрдүүлж өгдөг байлаа. Defensive Mavericks. They knew what Allen did. Let him do it. Би хамгаалж чаднаа. And you know. Би хүсвэл улирал бүрт лигийн бөмбөг тасалтаа тэргүүлж чадах байсан. Гэхдээ би бөмбөгтэй тоглогчдоор хамгаалт хийхдээ тийм сайн биш ээ. You know what I mean? Яа дэнэгэд байгаа юм? Бид нэр бүгдээрээ мэддэг байсан. My teammates know it. Манай багийнхан бүгдээрээ л мэддэг байлаа. Миний хийж чаддаггүй зүйлийг тэд хийж чадна. Харин тэдний хийж чаддаггүй зүйлийг би чадна. They couldn't do. Бид нэр тэгжил атгсан гар шиг сайн баг болж чадсан да. Billy King бол шилдэг менежер. Тэр миний эргэн тойронд зөв хүмүүсийг үрдүүлж чадсан учраас л бид нэр амжилт гаргасан юм шүү дээ. He put the people around me for us collectively to be successful. Төгс нийцэл байсан гэж хэлж болно. Тэр бол Алан Айверсонтай хамт тоглож чадах хамгийн төгс бүрэлдэхүүн байсан юм. With a talent like Allen. Манай баг 5 өдрийн дотор 4 тоглолт хийсэн ч тэр бүх тоглолтод оролцдог байлаа. 4 games and 5. Түүний онцлог бол тэр шүү дээ. Өөрөөгөө манай багийн гол хүч гэдгийг сайн мэддэг байсан юм. Өөрийнхөө үргийг сайн мэддэг байлаа. Бид нэр зүгээр л түүнийг дагдаг байсан да. Түүнийг ямар бүрэлдэхүүнтэй хэр хол явсныг нь хараад үнэхээр их гайхсан да. Тэдний ганц тоглолт нь хожиж чадахгүй гэж ярьж байлаа. Тэд Lakers-ийн эсрэг их тоглолтоо хийхээр болсон юм. Тэр үеийн Lakers үнэхээр хүчрхэг бүрэлдэхүүнтэй байсан шүү дээ. Тэд плей-оффт ганц ч хожил амсаагүй байсан гэж бодлоо. I mean, they beat everybody. They hadn't lost a game in the playoffs. Let's get dirty. Let's get dirty. Бид нэр хэний эсрэг тоглох болсноо сайн мэдэж байлаа. Бид нэр Lakers-ийн эсрэг, Kobe-гийн эсрэг, Shaq-ийн эсрэг тоглох гэж байна шүү дээ. Тэд бол лигийн хамгийн шилдэг бүрэлдэхүүнтэй баг байсан. Эхний тоглолт бол Sixers-ийн хувьд ч Iverson-ийн хувьд ч цөөн чухал ач холбогдолтой тоглолт болсон. Тэр чи тэмэрэггүй тоглолт үзүүлсэн дээ. Би Iverson-ыг сайн хамгаалсан. Түүнийг тун ойроос хамгаалж байлаа. Шидэлт хийснийхэн дараа би эргэж харсан учраас хөлөндөө орооцолдож унсан юм. Харин тэр миний дээгүүр алхсан. Хүмүүс ч тэр талаар нэлээд их ярьсан да. Юуташ лигийн шилдэгүүдийг тэгж сайн хамгаалсан да. Өөртөө сэтгэл хангалуун байдаг шүү. Алан Iverson 6 фут өндөртэй. Tyron Lue ч бас 5 фут 10 инч өндөртэй. Iverson багаар Los Angeles дагуулж ирсэн. Финалийн ихний тоглолтод Lakers-ыг талбай дээр болгож авсан. Sixers shocked the world with a game 1 victory here over the world champion Los Angeles Lakers. Тоглолтын дараа бид нар маш их баярлсан. Бид нар эхний тоглолтод хоцсонтой сэтгэл хангалуун байлаа. Тэр над дээр ирээд миний нүд рүү харж байгаад манай огийн цөөрөлд хожих болно. 50 бай гэж хэлсэн дээ. Iverson тэр тоглолтод гайхалтай байсан. Sixers баг төрийн тусламжтай хожил авсан юм. Тэд Lakers багийг зочлол оруулж чадсан. Гэсэн ч Lakers баг удалгүй хайрыг нь барьсан. And that'll do it. Back-to-back titles for the Los Angeles Lakers. Тэш дотроо манай баг Lakers-ыг хожих боломжтой байсан гэж боддог байх. Манай баг бэртэл гэмтэл өртөөгүй байсан бол Lakers-ыг хожих боломжтой байсан. Гэхдээ Allen Iverson шиг шилдэг тоглогч манад байгаагүй бол бид нэр Lakers-ыг агуу багтай өрсөлдөхгүй байсан юм шүү дээ. Тэр эргэн тойронд байгаа бүх хүмүүс Би багийнхаа лидер нь байх ёстой. Бид энд бэлтгэлийн талаар ярих гэж ирээгүй. Бид нар энэ тоглолтын талаар биш, бэлтгэлийн талаар ярьж байна шүү дээ. Бид нар бэлтгэлийн талаар ярьж байна. We talking about practice. Би тодтол санаж байна. Би зургатаа асаахад тэр мэдээг гаргаж байсан юм. Би чи яг тэр үед бурхан минь түүнийг өрөөнөөс аваад гарал даа гэж орилж байлаа. Get him off the dais.
Тоглолтын талаар ярихгүй байна. Талбай дээр гараад хийдийг тоглолтын талаар ярьсангүй. Би тоглолт бүрийг өөрийнхөө сүүлийн тоглолт гэж төсөөлж тун их хичээж тоглодог. Ерөнхийдөө бол манай баг сүүлийн тоглолтонд хожигдсон. Мэдээж илүү сайжрахыг хүсэж байлаа. Арай өөр арга барилаар тоглохыг хүсэн шүү дээ. Тэр өмнө нь яг ижил асуултанд олон удаа хариулж чад байсан юм. Тэгээд тэр асуултаас залхсан хэрэг. Тэр үе тийм л хариулт хэлчихсэн. Гэхдээ ганц өгүүлбэр түүнийг тодорхойлохгүй шүү дээ. Бид нэр тоглолтын талаар биш бэлтгэлийн талаар ярьж байна. Энэ чинь тэнэг хэрэг. Бэлтгэл шүү дээ. Тэр үед бүгдээрээ Iverson хийсэн зүйлсийн талаар ярьж байлаа. Түүнийг ганц ч удаа бэлтгэл хийлгүй финал чаларсан гэж бодохгүй байна. Гэхдээ хожигдсон л бүх зүйл өөрөөр иргэн. Танаа баг өндөр амжилт үзүүлбэл алдар нар чам дээр ирнэ. Харин танаа баг хожигдсон бол хэн нэгэн чамайг заавал шүүмжлэнэ. Спорт ийм л байдаг. Над чиг залуусын хувьд NBA тоглохын хамгийн хэцүү зүйл нь хэвлэл мэдээллийгэндээ хэл амаа олцох. Би эсрэгтлийн баатар. Бид харин миний мууг үзэх гэж байгаа юм шиг санагддаг байсан да. Энэ дэлхийн намайг үнцэнтэй тоглогч гэж нэрлсэн. Үнцэнтэй тоглогчийг ингэж хэлэх хэрэг байгаа мó? Надад үнэхээр таагүй санагцсан. Тэр анхнаасаа л миний дургуг хөрөх гэж оролцсон. Тэр нь нэлт мэдрэгдэж байлаа. Бид нэр энд бэлтгэлийн талаар ярьж байна гэж хэлэхэд миний инээд хүрсэн. Харин ч түүний бэлтгэл хийгээгүй өдөр надад илүү амар байдаг байлаа. Тэр жижиг залуу өдөр бүр бэлтгэл хийж тоглолт бүр дээр хичээж тоглодог байсан. Бид нэр энд бэлтгэлийн талаар л яриад байх уу гэж хэлсэн л дээ. Гэхдээ амьдрал тис өөр байсан. Түүнийг нь сонсоод миний ч бас инээд хүрсэн. Тоглолт эхлэх цаг болоход тэр талбай дээр гараад өөрийн хамгийн шилдэг тоглолтоо үзүүлдэг. Тоглолт бүрт минут бүрт өөрийн хамгийн шилдэг тоглолтоо үзүүлэхийг хүсдэг тоглогчийг дасгалжуулах мэдээ сайхан байсан. Итгэмээргүй сайхан мэдрэмж төрдөг байлаа. Тэр бол үнэхээр онцгой сонирхолтой тоглож байсан юм. Зарим нь түүнд хайртай байсан ч тэр заримд нь таалагддаггүй байлаа. Тэр ч байнга л олонний ярианы сэдв болдог байсан шүү дээ. Харин нэг л өдөр Sixers багийн Billy King өөрчлөлт хийх цаг болсныг ухаарсан байхаа. Би энэ багийн лидер. Багийн лидер хүн, олимпийн медальтан, бүх одод тоглогч, удирлын үнцэнтэй тоглогч, сэлгээнээс тоглолтод оролцож байсныг би ийла мэдэхгүй юм байна. 3 удаагийн онооны авраг сэлгээрөө шилжиж байсныг мэдэхгүй. Бүх NBA 1-р багт нэрлэгдсэн хүн ч бас сэлгээнээс тоглолтод оролцож байгаагүй. Тийм байхад би яагаад сэлгээрөө шилжих ёстой гэж? Болгостой зүйл нь болсон. Цөөхөн хэдэн тоглогчлог карьерийн турш нэг баг төвчин зүтгэдэг. Харин Allen Iverson тэдний нэг болж чадаагүй юм. Фили отыг орхиж өөр багт очих хэр хүнд байсан бэ? Тийм зүйл болоосоо гэж үнэндээ хүсээгүй. Гэхдээ цаг нь болсон байсан юм. Миний эцсийн зорилго бол хоттой айл болох ихийг хийж өгөх. Хэрвээ хийх ёстой гэж үзсэн зүйлээ хийж чадахгүй бол тэр газараа үлдэх хэрэггүй гэж бодож байна. Өөрөөсдийнхөө төлөө шүү дээ. Гэхдээ би тэр үед багтаа үлдсэн ч болоосоо гэж боддог юм. Багасаа яваагүй байсан ч болоосоо гэж бодох үе үе гардаг. Stuck in there and not left. You know, I wish I wouldn't have left. Бид нар тэр үед Iverson-д манай багта хамгийн ашигтай шийдвэр гаргахыг л зорьсон. Түүнийг амжилт үзүүлэх магадлал өндөр баг руу явуулсан. Хариуд нь ирээдүйдээ залуу тоглогчид авсан юм. Бага эхнээс нь дахин босгохоор шийдсэн учраас тэр шүү дээ. Тухайн үедээ бол зөв шийдвэрлэл гэж бодсон. Харин одоо эргээд харахад олон зүйлс бодогдож байна. Юу вэ? Би ирлээ. Миний тоглоход Денвер. Намайг яг ингэж л угтаж аваасаа гэж хүссэн. Филадельфид 10 жил хүчин зүтгэсэн чигээ Денвер Нагатс багийн төлөө чадах бүхнээ хийх болно. Денвер Детройт хоёрын талаар юу гэж хэлмээр байна? Детройт хот. Миний төрлөх хот. Танилцгой санагдаж байгаа ах. Яагаад? Би нэг зүйлийг ол сонссон. Тэр нь тийм ч таата зүйл байгаагүй юм. That wasn't to be. Тэр хоорондоо юу гэж ярьж тохирсныг би мэдэхгүй. Гэхдээ Allen Iverson сэлгээндээ суух гэж Детройтэд ирээгүй гэдгийг сайн мэдэж байлаа. To come off the bench.
Надад ч бас ижил асуудал гарсан. Iverson-ийн эсний дараа намайг сэлгэрүү шилжүүлнэ гэж огтхон санаагүй. Тасалжуулагч маань зүгээр л та хоёр хамтдаа нэг байрал тоглоно. Хэрхэн тоглож харъя. Бид нэр явц дундаа ямар нэг арга бодож олноо гэж хэлсэндээ. Хилээд байхад Iverson талбай дээр бүхнийг өдөрддөг байлаа. Бусдын зүгээр л түүнд нэмэр болохыг хичээдэг байсан юм. Гэвч бусад багуудад тэр арга барил нь хэрэгжих боломжгүй шүү дээ. Багийн удирдлага бид хоёрт хоёуланд нь маш хэцүү сонголт санал болгосон. Та хоёр талбай дээр зэрэг тоглож болох уу гэж хэлж байлаа. Бид хоёр уг нь сайн мэдэж байгаа шүү дээ. Бид нэр өдөр бүр ярилцдаг байлаа. Дуусанд хүртэл бид хоёр зэрэг суудаг байсан юм. Бид хоёр ч уг нь учраа оллоо гэж бодож байлаа. Гэвч багийн удирдлага бидэнд хангалттай хугацаа өгөөгүй юм. Асуудал гарна гэдгийг мэдчил байсан. Гэсэн ч шинэ багтаа өөрийнхөө үндсэн дугаартаа тоглох боломжгүйг мэдээд үнэхээр гайхсан шүү. Гэсэн ч за одоо яах ч аргагүй шүү дээ л гэж бодсон юм. Тэр үед бидэнд хамгийн хүчтэй нөлөөсөн зүйл болоо Чонси Билапсаа солилцсон явдал байлаа. Ихэнч түүнийг яваасаа гэж хүсээгүй шүү дээ. Би ч бас ижилхэн. Түүнийг өөр баг руу явуулахыг хүсээгүй юм. Түүний Аллен Iverson-аас солилцсон хамаагүй. Зүгээр л өөр баг руу явах болсондоо бид нэр сэтгэл дондор байсан юм. Iverson ирээд нэг дугаарыг өмсөлтөд тоглох болсон. Чонси өмнө нэг дугаарыг өмсдөг байсан юм шүү дээ. Бид нарт ихэндээ тимч таадаа санагдаагүй. Chauncey wore one jersey too. So a lot of people couldn't really get over that. Та Memphis-д тимч удаагүй баха. Short stay. Би итерхий олон асуудалтай тулгарч чад байсан. Миний амьдрал эмх замбраагүй болчиход байсан үе. Би гэр бүлээсээ салаад удаагүй байлаа. Охин маань өвчтөй байсан. Би тэдний өссөн тоглолтыг үзүүлэх боломжгүй байсан гэж хэлж болоо. I wasn't able to give them the Allen Iverson that they wanted. Түүний тоглолтын арга барил үзэл баримтлалаа карьерт нь нөлөөсөн. Түүний карьер илүү урт байж болох байсан юм. Сэлгээний оноо түүхч болж тоглолтыг найруулж өдөрдөг нэгэн болох боломжтой байсан шүү дээ. Гэхдээ Iverson тийм мөрөг гүйцэтгэхийг хүсээгүй. Түүнийг хурцлж тим сайн сагсчин болгосон зүйл бол түүний зан гаршин. Түүний бие бэлдэр ур чадвар оруудаж эхлэх үед тэр өндөр байр суурнаас буугаад хэцүү шүү дээ. I just don't think Iverson was wired that way. I think that motivation, that inner drive that made him who he was and the exceptional player and athlete that he was. Бүхэн л өөр өөрсдийн гүйцэтгэх үүрийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Альва зүйлд уян хатан байх хэрэгтэй шүү дээ. Мэдээж өөрчлөлт түүнд хялбар санагдаагүй баха. You have to be flexible, and I think that probably was a tough transition for him. Олон тэмдэг харагдаж байна шүү. Хангалттай олон биш байна. Дахиад нэммээр л байна. Хамгийн дурсамжтай бүх хотын тоглолт аль нь вэ? Мэдээж миний хамгийн анхны бүх хотын тоглолт. Бас DC-д болсон тоглолтыг нэрлэмээр байна. Гэхдээ мэдээж бүгдээрээ л гоё тоглолт болдог доо. Бид нар яагаад энэ цуглалыг та бүхэн мэдж байгаа хаа? Би сагсан бөмбөгийн спортоос зодог тайлахаар болсноо албан ёсоор зарлж байна. Гайхалтай байлаа. Сагсан бөмбөгөөс холдох зодог тайлах мэдээж хэцүү. Хөгшрөөд ирэхээр тим сайн биш тоглогчдод чиний өдөөс хүснээрээ тоглоод эхлэндэ. Спорт бол залуучуудын хийдэг зүйл гэдгийг ойлгох хэрэгтэй. Чиний хэр өндөр ур чадвартай байх нь хамаагүй. Энэ бол хүн бүрдэл тохиолддог зүйл. Сагсан бөмбөгийн спортыг орхих түүнд хэцүү байсан тодорхой. Гэсэн ч тэр бол сагсан бөмбөгийн төлөө өөрт байгаа бүхнээ зориулсан гэж нүүр бардам хэлж чадах цөөхөн хүмүүсийн нэг. Зодог тайлсан талаар чинь ярилцъя. Мэдээж зодог тайлна гэдэг бүх тамирчдад хэцүү санагддаг баха. Үгүй ээ, тийм биш. Хэцүү байгаа гэж үгүй байлгүй дээ. Үнэ л дээ. Хэцүү санагдах байх гэж бодсон үнэ. Гэсэн ч хүүхдүүдийнхээ дэргэд, найз өсгөхөө дэргэд 7 хоногийн 24 цаг байх боломжтой болсон нь маш их таалагдсан юм. Биднийг олон хоног орхиж явна гэж санаа зовхгүй. Ямар ч шалтгаан байхгүй. Чи өргөж дэрэгдэнд байж чадна. Тэр л хамгийн сайхан юм да.
Like that's the greatest part about it. Та зөвхөн өөрийнхөө төлөө зодод тайлсан гэж үү? Би одоо ч таны тоглолтыг үзмээр байна шүү дээ. Би бэлэн болчихсон байсан. Би цаг нь болсныг мэдэрсэн учраас зодод тайлсан юм. Би үнэхээр ядарчихсан байлаа. Тэр бүх үйл ойлголцол хүмүүсийн ярьдаг үнэн худал нь мэддэхгүй 100 ярианаас үнэндээ залхацгаад байлаа. Эцэст надад бүх асуудлаа шийдэх боломж гарсан юм. Тэр үед маш олон асуудалтай тулгараад байсан л та. Би ч өөртөө худал хэлж өөрийгөө хуурах шаардлагагүй болсон. I was able to have thick skin after going through so many things. I was able to be like, all right, well, everybody don't love you, bro. Гэтэ би гарах өөрчлөлтийн талаар асуусан юм аа. Гинэт л бүх зүйл өөрчлөгдөн шүү дээ. Тийм ээ, бүх зүйл өөрчлөгдөн. Би одоо цагсан бөмбөгийг өгүүлдэг. Би одоо ч гэсэн цагсан бөмбөг тоглосмоор л байна. Энэ үгийг чинь л сонсохыг хүссэн юм. Би наад энэ цэглэлийг чинь харахыг хүссэн. Та цагсан бөмбөгийн талаар ярихдаа яг ингэж инээдэг шүү дээ. Тийм ээ, би сакс тоглосмоор л байна. Дуртай зүйлээ ээж, хөгжилдмөр л байдаг. Хөгжин дэмжлэгтийнхээ баярлаж хөөрхийг нь харах дуртай. My fans. How about a big round of applause? Hall of Famer, a 6-foot guard from Georgetown, number 3, Allen Iverson. Соёлын хувьд үзүүлсэн нөлөөг өөр нь ч алдрын дахин нэрлэх бүрэн боломжтой гэж боддог. Culturally. Тэр соёлын өөрчлөлт хийсэ. Аалан цагсан бөмбөгийн спортыг өөрчилсөн. Цагсан бөмбөгийн өөрчлөлт төвсөл хийж чадсан цөөхөн хэдэн тоглогч байдаг. Майкл Жордан байна. Чемберлен байна. Аалан бол тэдний нэг. Jordan was one, Chamberlain was another one, Allen was another one. Эхлээд бүгдээрээ л түүний хүлээн гэж хардаг байсан шүү дээ. Тэр шивээс сүлжин үсээрээ ялгардаг байсан. Гэвч хамгийн жолон тэр биш ээ. Хамгийн жолон тэр өөрийнхөө байж чадсан юм. Тэр зан чанар нь Аалныг суперод болгосон доо. Тэр багтаа зоош нь хөгжөө нэмжигчдийг татаж чадсан. Хинч барахгүй баг. And they can't deny that. Түүний ийм маяг араасаа олон өөрчлөлтийг дагуулсан. NBA төрийн суулж хувцалтын дүрм гаргасан юм шүү дээ. Алан Iverson дүрм гэж хэлэх нь би. Тэр хослол хүмүүсийг хүсээгүй. Олон ч хүн ингэж хэлдэг. Таныг соёлын томоохон төлөөлөгч байсан гэж ярьдаг. Та тэр талаараа ямар бодолтой байдаг вэ? Мэдээж тийм ээ. Би өөрөө ч үнийг мэддэг. Би үүнтэй санал нийлдэг юм. Залуу хэн нэгэн шиг тоглож, хэн нэгэн шиг амьдарч, хэн нэгэн шиг хувцлахыг хүсч байвал түүнийг соёлын төлөөлөл гэж нэрлэж болно. Be comfortable in their skin for guys to live like they live and obviously dress like they dress. Хүмүүс бүгдээрээ л түүний хэм маягийг эсэргүүцдэг байлаа. Гэсэн чи Iverson энэ бол би ингэж хувцлахыг хүсэж байна. Би ингэж сагсан бөмбөгийг төлөөлмөр байна гэдэг байсан да. Надад хоод нас гэж заяах юм бол би дахиад Iverson болж төрхийг хүсдэг дээ. Би хаач хүснээрээ байдаг. Би өөртөө сэтгэл хангалуун байна. Би өөрийнхөө хүссэн зүйлийг л хийдэг. Үүнд ямар ч буруу зүйл байхгүй шүү дээ. With who I am, and I just want dudes to feel good about, being them, bro. Like, it ain't nothing wrong with it. Хин танд өөрийг чинь санагдуулдаг вэ? Рассел мөн үү? Хин ч үшээ. Тэр хаяа намайг санагдуулдаг юм. Мэдээж тэр Iverson биш. Гэхдээ түүний арга барил төстэй санагддаг уу? Тийм ээ. Түүний зүрх сэтгэл минийхтэй төстэй санагддаг. Тэр хизээч бууж өгдөггүй. Цаг үргэлж чин сэтгэлээсээ тоглодог. Тоглолт бүр дээр л сүүлийн тоглолт юм шиг тун их хичээдэг дээ. Би түүний тоглолтыг үзэх дуртай. Гэхдээ Стеф ч бас өөр. Түүн шиг тоглож өмнө харж байгаагүй юм. Тэр бол наад шиг жижиг тоглогчтой нэг. Бид 10-15 жилийн зайтай төрсэн сагсчид. Гэсэн ч бид ижил зам туулж байгаа гэж боддог шүү. Гэхдээ түүн шиг тоглож өмнө харж байгаагүй. I ain't never seen nothing like this. Миний хувьд Jordan бол бүх цаг үеийн хамгийн шилдэг сагсан бөмбөгч. Түүний араас Kobe, LeBron, Melo Durant нар очигдана. Эдгээр залуус өмнөх үеийн сагсчдыг л өвдөж өссөн. Хинч дараагийн Allen Iverson болохыг хүсэхгүй шүү дээ. Бүгдээрээ л өөрийн болж чадах хамгийн шилдэг сагсан бөмбөгч болохыг л хүсдэг. Хинч надаас илүү сагсчин болох зорилго тавих хэрэгтэй. Тэгж байж энэ спорт чинь илүү сонирхолтой болно шүү дээ. Тэгж байж цаашдаа зогсолтгүй хөгжиж чадна. The best. Whoever that is, you know what I mean? I want to be somebody better than Allen Iverson. Like, that's what make it exciting for us. That's what make our game so great. You know what I mean? Because it's going to continue to evolve. Тэр бол алдрын дахин нэрлэгдсэн тоглогчдоос нэг зүйлээр ялгардаг байсан. Залуу үеийн түүнээс маш их урам зориг авдаг. Тэр бусад хүмүүсийн эснийг хийгээгүй. Тэр бүхнийг өөрийнхөө хийсэн юм шүү дээ. Гэсэн ч эцэст нь алдрын дахин нэрлэгдэж чадсан.
Зүүдэлж байгаа хэсгээ шалгаадах яа. Тэр өөртөө өргөлж би бол өөрийнхөө түүхийг бичих хүн гэж хэлдэг байлаа. Iverson бол бусад хүн өөрийнхөө талаар юу гэж хэлэх бол гэж санаа зовж байгаагүй. Тэр хайртай хүмүүсийн төлөө санаа зовндог байлаа. Only thing that mattered to him was the people that loved him and the people that was in the circle. Хөгжөөний нэмжигчнэр надад ямар их хайртай байдгийг тухай яриараа гэсэн үүрэг өгсөн. Гэхдээ надад итгээрэй. Би ч бас та нарт дутгааргүй хайртай шүү. Яг энэ мөчид би өөртөө ингэж хэлмээр санагдлаа. Доктор J, Charles Barkley, Moses Malone, Mo Chicks, Bobby Jones. Нэрээ гэж юу? Миний нэр эдгээр нэртэй хамт бичигдгэр боллоо. Мөрөөдөл биелдэггүй гэж хэлэх үндэслэл алгаа. Учир нь бүх мөрөөдөл биелэх боломжтой. Би Филадельфи хотод хайртай. Намайг хүлээн зөвшөөрч өөрийнхөө байж алдаа гаргаж түүнээсээ суралцах боломжийг олгосонд маш их баярлалаа. Намайг хүлээн авч миний гэр орон болсон энэ хотод би маш их хайртай. Талбай дээр гараад өөрийн чадах бүгдийг хийсэн тоглож гэдгээрээ дурсагдахыг хүсэж байна. They came out and gave everything he had. The whole 165 pounds. 183 сантиметр өндөр, 75 кг жинтэй биеинд байгаа бүх эрч хүчээ дайчилсан нэгэн гэж дурсагдахыг хүсдэг. I'm up here getting emotional with you guys. Энэ дээрээ та нартай ярилцахад миний сэтгэл хөдлөж байна. So imagine what it's going to be. Тэр өдөр юу болохыг төсөөж чадахгүй байна. When that day come, like